Сайн байна уу? Энэ удаагийн бичлэгээр цалингийн тооцооны нүхнөд хэрхэн хэвлэх талаар хамтдаа харьцгаая. Өдөрөө тайлнацсны цалингийн тооцооны нүхснөгт сонгороор нь за тухайн цохноос огноо буюу за он сарыг сонголтыг хийгээд аль цагвар буюу цалин бодол гэсэн мэдээлэлээ сонгон цалингийн цагварыг сонгоод за сонгосны дараагаар тайх товчин дээр дарна. За энэ үед танай байгууллагын ботгцсан цалин үсний мэдээлэл харагдах ба та бүхэн эхлээд тохиргоог заавал хийсэн байх шаардлагатай. Баруун дээр байрлах тохиргооцсны гарын үсгийн тохиргоо гэж байна. За энэ нь танай байгууллагын за дараах нэгтлэн ботгцыг тайлангийн аль хэсэгт тухайн гарын үсгийг байрлуулах за тайлан дээр харуулах уу харуулахгүй юу гэдэг тохиргоо байгаа. Энэхүү тохиргоог хийгээд заавал хийж хадгалсан байх шаардлагатай. За үүний дараа та бүхэн за хичнээн баг нь буюу аль багнуудыг хэвлэх шаардлагатайг тохируулсан байна. А үүний тул тухайн шаардлагагүй баг нь бах юм бол та бүхэн багны дээр нь очиад за энэ хүү гар гарч ирж байна те үүний дараа маусараа дараад тухайн баг нь ингээд дээшээ чирэхэд баг нь харагдахгүй болох буюу нүгтцэн байна. А энэ баг нь хаана байгаа вэ гэвэл энэ хүнд баруун талд байгаа хөндлөн багнууд цэсний энд бүх багнууд харагдах ба та бүхэн хэрвээ шаардлагатай багнаа нэм эргээд нэмье гэх юм бол энэ хэсгээс нэмнэ гэсэн үг. За үүнд хайгаад цаг те. За ажилласан өдөр гэвэл за ингээд багнаа сонгоод нэмэх боломжтой гэсэн үг. За энд зөвхөн бүлгүүдийн нийт дүн харагдаж байна. А хэрвээ та бүхэн дэлгэрэнгүй харна гэх юм бол дээр нь байрлах энэ сумдэр дараад тухайн бүлгийг задлална. Ингэснээр дэлгэрэнгүй байдлаараа тайлан дээр хөвлөгдөх боломжтой болно. За тухайн шаардлагагүй баг нөх юм бол та бүхэн тухайн багныг хасах тий. А хөвлөхдөө тохиргоцсны за хэрвээ та бүхэн хөндлөнгөөр хөвлөх юм бол энэ хөвтэйгээр хөвлөнэ гэсэн чекийг сонгосон байна. За тэг утга буюу тухайн баг нь тэг дүнтэй байх юм бол харуулах шаардлагагүй гэх юм бол хаосан багныг нуух гэсэн сонголтыг хийсэн байна. За үүний дараа шаардлагагүй багнуудыг та бүхэн хасныхаа дараа за баг нь загвар хадгалах гэсэн энэ хүү товчин дээр дарна. А энэ ямар үүрэгтэй вэ гэвэл та бүхэн дараагийн энэ хүү тайлан руу ороход таны хадгалсан буюу зөвхөн үлдээсэн энэ хүү багнууд л танд энэ дараалал харагдана. Дараагийн удаа ороход за та бүхэн нэгэн загвараа хадгалсан бол тухайн тайлангаа Excel руу хөрвүүлэх боломжтой. Мөн PDF буюу шууд системээсээ хэвлэх боломжтой. За PDF-ээр тайланг татаж авах тий. Эсвэл тухайн тайланг хэвлэх системээс хэвлэх боломжтой байгаамаа. За тайланг хэвлэхэд хэрвээ та бүхэн босоогоор хэвлэх юм бол хамгийн дээд нь 15 баг нь хэвлэх боломжтой. Хөндлөнгөөр хэвлэхэд 26 баг нь хэвлэх боломжтой байгаа.